Төсвийн ачааллыг бууруулах үднээс засгийн газар хүүхдэд олгож байсан халамжийн мөнгөө эргэн харуулсан. Монгол улсын хэмжээнд халамж хүртдэг хүүхдүүдийн 80% нь 20 сая төгрөгийг эргүүлэн олгож, үлдсэн 20% хүүхдүүдийн мөнгийг олохоо болно гэж байгаа байр суурийг эсэргүүцэх гишүүн төрийн ордонд багахгүй байгаа. Тухайлбал улсын хурлын гишүүн Инх Амгалан Бат Эрдэнэ нар хүүхдүүдийг алагчилж мөнгө олгож байгааг эсэргүүцэж байгаа юм аа. Амьдралын боломжтой сар бүр олгогддог 20 сая төгрөгөө төдийлөн анхаардаггүй хүүхдүүдийн мөнгө 5 тэрбум төгрөг болон хүүхдийн мөнгөний санд хоригдлагдсан байна. За энэ мөнгө илүү үр ашигтай зүйл зарцуулъя гэж байгаа нь Монгол улсын хууль тогтоомжтой хэрхэн нийцэж байгааг одоо харцгаая. Хүүхдийн эрхийг хамгаалах тухай хуулийн 4-1-т хүүхдийн болон эцэг эх асран хамгаалагч харгалзан дэмжигчийн үндэс өгсөн хил арьсны өнг, нас хүйс, нийгмийн гарал байдал, төрсэн газар, хөрөнгө чинээ, эрхэлсэн ажил, албан тушаал, шашин шүтлэг, үзэл бодол, боловсрол, эрүүл мэндийн байдлаар хүүхдийг ялгуурлан гадуурхахгүй эрх тэгш байлгах хэмээн заасан байна. Тэгвэл амьдралын боломжоос нь хамааран хүүхдүүд мөнгө олгоё гэж байгаа нь дээрх залтын нийгмийн гарал байдал, хөрөнгө чинээний байдлаар хүүхдийг ялгуурлан гадуурхахгүй гэдгийг зөрчиж байгаа хэрэг юм а. Нэгэн тухайн хүний дансанд орсон мөнгийг эргүүлэн татах гэж байгаа нь за иргэний тухай хуулийн 16-гийн 3-1-т заасан өөрийн хөдөлмөрийн хөлс, оюутны тэтгэлэг тэдгээртэй адилтгах бусад орлого тэдэнд өөрийн үзмжээр цахирэн зарцуулахад зориулж хилжүүлсэн эд хөрөнгийг цахирэн зарцуулах заалттай харшилдаж байна. Улсын хэмжээнд 2013 оноос эхлэн 0-аас 18 хүртэлх насны хүүхдүүдэд сар бүр 20 сая төгрөг өгсөн жилдээ хүүхдийн мөнгөнд зориулж 240 гаруй тэрбум төгрөг төсөлдөг байна. Тэгээд дурдсанчлан за төсвийн ачааллыг бууруулахын тулд авахгүйч би энэ мэт арга нь иргэд болон эмэгтэй гишүүдийн эсэргүүцэлтэй тулгарсан 20 сая төгрөгөөс хэмнэлт хийж яхаар оронд нь дэд цайд нараа цомгохгүй гадаад дотоод томилтын зардлаа танахыг зөвлөж байгаа юм аа.